Оройн төргийн үзэгчдээ LCN төвний телевиз үндсэн мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Анхаарлаа хандуулно. Өнөөдөр Чингисийн талбайд Иргэний зориг ногоо ном Монгол ардын хувьсгалт намынхан жагсаал хэлээ. Ишиг эврэн урахаар ихийгээ мөрөгдөг Монгол ардын хувьсгалт нам Иргэний зориг ногоо намаас харж болох юм а. Тэдний хувьд эвсгүй тал дээр хоёул байр сууриа хамгаалж байсан хэдий ч үндсэн хуулийн цэцэн гаргасан шийдвэр нэргсэн хойно хашгирч унгасан хойно хавчихын тод хэлэлт болж өнгөрсөн. Энэ хоёр намаас бусдны хин хинтэйг эвсэж хамтрахаа шийдгээд хөтөлбөрөө боловсруулчихсан учраас дээшээ тэнгэр хол доошоо газар хатуу болсон цаг улсын хурлынхныгаа огцрыг шаардаж цэсийн дүгнэлтийг буруутгахаас өөр арга үлдсэнгүй. Цэсийн зүгээс жагсаал дээр 28 гишүүн гаргахыг хоригдсан явдал нь энэ удаагийн сонгуульд суудлан авах битгий хэл суудалж үгүй үлдэх эрсдэлтэй намуудын зүрхийг авч байгааг итгэжчлээ. Эцсийн үр дүндээ улсын хурд бол сонгогчдын саналаар бус сонгогдсон тодорхой болчихсон жагсаалтын гишүүдийн найрын наадам болчихсон нь харагдж байгаа юм. Гэвч эргэлт буцалтгүй цэцгийн гаргасан шийдвэр сонгогчдыг хохирох олон талын агуулгатай болохыг Монгол ардын хувьсгалт нам Иргэний зориг ногоо намын зүгээс уламжсаар байна. 21-р зуунд одоо шудраг бус сонгуул болсоор байна тийм ээ. Энэ манангийн олигархууд одоо шудраг бус сонгуулийг зохион байгуулж одоо удаа дараа зохион байгуулж байна тийм. 2008 он, 2009 он, 2012 он, одоо 2016 онд бас Монголын ард түмний ядгуур ирэх шиг хөндөж одоо хууль бус сонгуулийг зохион байгуулах гэж оролдож байна. Сая цэцээс гарсан шийдвэр бол манангийн олигархуудын одоо хийж байгаа шийдвэр тийм ээ. Тэр цэц бол өөрийнхөө яг одоо үдэл баримтаар тулгуурсан шийдвэр гаргасангүй. Яг манангийн олигархуудын захиалгаар ийхүү одоо сонгуулийн хуультай холбоотой хориг тавьж байна тийм ээ. Одоо болж байгаа энэ сонгуул маань ямар хуулиар яаж одоо ямар аргаар ямар хэлбэрээр явах гэж байгаа нь ойлгомжгүй болчихлоо. Үндсэн хуулийн цэцгийн гаргасан шийдвэр бол өнөөдрийн байгаа их хурл засгийн газрыг шатамжгүйг эргэлзээтэй болгочлаа тийм ээ. Тийм учраас одоо ард түмэн болвол эргэлзээтэй эргэлзээд ер нь одоо Монгол орон Монгол улс маань төртөө байна уу төргүй байна уу гэдэг юм өдөр тутам одоо цаг тутам асуудаг ярьдаг ийм болчихлоо шүү дээ. Тийм учраас энэ дээр одоо улс төрийн хүчнүүд өөрсдийн одоо тодорхой байр суурь илэрхийлье гэж ингэж одоо бас ярьж байна. Төрийг одоо хямрал төргсөн юм үйл ажиллагаа болж байгаа учраас Иргэний зориг ногоо нам энэ үйл ажиллагааг цэцгийн шийдвэрийг болов захиалгатай үйл ажиллагаа гэж үзэж байгаа. Энэ бол манангийн захиалга гэж тодорхой хэлж байгаа. Тийм учраас одоо ард түмэндээ олон нийтэд дуу хоолойгоо хүргэж байр сууриа илэрхийлэх зорилгоор энэ цуглаанд хувьсгалт намтай хамтарч оролцож байна. Сонгуулийн хууль тэгээд нөгөө өмнөх сонгуулиудын процесс тийм ээ давтагдах гэдэг байгаа байхгүй. Өдөөсөө сонгогчдын саналыг худалдаж авдаг. Үндсэн хуулийн бус аргаар төрийн их мэдлийг авдаг. Энэ чинь өөрөө эрүүгийн хуулийг зөрчдөг, үндсэн хуулийг зөрчдөг байхгүй юу? Эрүүгийн хуулийн зүгээр нэг заалтын дугаарыг хэлчихье. 82-ын 2-т хэрвээ үндсэн хуулийн бус аргаар төрийн их мэдлийг авсан байвал тийм ээ авахар завдвал 5-аас 10 жилийн ял идэлдэг. Тэр нэгээ чамаар чадахгүй шүү дээ. Үндсэн хуулийн цэц бол зөвхөн үндсэн хуулийн зарчмын дагуу үндсэн хуулийн заалтын дагуу бол одоо шийдвэр гаргах ёстой. Сонгуулийн ерөнхий хороод нийтдээ 9 нам нэг явсаа сонгуульд оролцох хүсэлтэд ирүүлээд байна гэж сонгуулийн ерөнхий хорооноос мэдээллээ. Улсын хурлын ээлж сонгуульд оролцох улс төрийн нам эвсэл сонгуулийн ерөнхий хороонд хүсэлтэд хүргүүлэх хуулийн хугацаа өнөөдрөөр дуусгар болж байгаа юм. Өнөөдрийн 14 цагийн байдлаар нийтдээ 9 нам нэг эвсэл сонгуульд оролцох хүсэлтэд ирүүлээд байна гэж сонгуулийн ерөнхий хорооноос мэдээлж байна. Сонгуулийн ерөнхий хорооноос эх 7 хоногийн 5 гараг буюу 2016 оны 5 дугаар сарын 4-ний удирдлагатан улс төрийн нам эвслүүдэд хариу хүргүүлэх учиртай юм а. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаан товлсон цагаас 2 цагаас хоцорч эхэлсэн юм. Хурлын ихэд Монгол улсын иргэний харааллын тухай шинжилсэн найруулга болон холбогдох бусад хуулийн төслүүдийг хэлэлцлээ. Өнгөрсөн 20 жил Монгол улсын 59 мянган хүн иргэний харааллаас гарсан, харин 221 хүн Монгол улсын хараат болсон. 1998 оноос хойш Монгол улсын 5904 иргэн гадаадын хүнтэй гэр бүл болсон байгаа. Тэдний 6% нь хятадын иргэнтэй гэрэлсэн судалгаа байна. 98 оноос хойш эцэг их нь хоёулаа Монгол улсын хариат, тэдний дундаас гадаад улсын нутагт дэвсгэр төрсэн 4880 хүүхэд иргэний улсын бүртгэлийн мэдээллийн санд бүртгэгдсэн байна. 1998 оноос хойш эцэг эхийн айл нэг нь Монгол улсын хариат, нөгөөд нь гадаад улсын хариатаас Монгол улсын нутагт дэвсгэр төрсэн 1889 хүүхэд гадаад улсын нутагт дэвсгэр төрсэн 653 хүүхэд иргэний улсын бүртгэлийн мэдээллийн санд бүртгүүлсэн байна. Иргэний улсын бүртгэлийн мэдээллийн санд 1998 оноос хойш гадаад улсын иргэнтэй гэр бүл болсон нийт 5904 иргэн бүртгэгдснээс Солонгос хүмүүстэй 3769, Хятад 360, Япон 338, Орос Албанаас 214, Америк нэгдсэн улс 200, Герман 159 болон бусад оронтой 150 хүн гэрэлсэн байгаамаа. За баярлалаа.
Энэ иргэний харьяаллын асуудал бол тулгымцсан асуудлаа. Энэ асуудлыг шийдэхээр хуулийн төсөл Монгол улсын ерөнхийлөгчөөс санааталж байгаад бол талархаж байна. Тэгэхээр яагаад тулгымцсан асуудал юм бэ гэхээр нийтдээ 59 мянган иргэн харьяаллаас гараад 16 мянган иргэн давхар харьяалалтай байна гэд. Тэр дотроо 50% эмэгтэйчүүд 40% хүүхдүүд байна л да. Тэгээ хүн ам цөөтэй Монгол улсын тухайд бол энэ асуудлыг шийдэх шаардлагатай асуудал. Тийм учраас энэ хуулийн төслийг бол зарчмынхын хувьд дэмжиж байна. Ер нь бол хүн дагаж технологи, мэдээлэл, хөрөнгө оруулалт энэ бүхэн урсдаг, орж ирдэг ийм зүйл. Ийм хаалгыг бол Монгол улсын төрөсгөл бас нээж өгөх шаардлагатай гэж ингэж бол ойлгож байгаамаа. Жишээлбэл Сингапур улсын нэг хэрэгжүүлсэн бодлого байдаг. Бодвол судалж үзсэн баг. 3.5 сая хүн амтай байжгаад 1.5 сая хүн нэмэгдүүлэх бодлогыг бол хэрэгжүүлсэн байгаа. Тэгээ тэн дээр Сингапур үндэстэн, Гятас үндэстэн гээд яг байгаа хүн амынхаа харьцаагаар 40% ингээд нэмэгдүүлж. Тэгтээ шалгуур үзүүлэлттэй улс орныхоо хөгжилд за мөн одоо хүний төлөвшил, ёс зүй энэ талаас нь бол шалгуур тавиад ингээд хүн амаа нэмэгдүүлсэн өөрийнхөө улсын хүн амд байдаг үндэстнийхаа харьцаагаар ингэж шийдвэрлсэн байгаа. Тэгээд за энэ бодлогыг бол дэмжиж байна. Тэгтээ зүгээр нэг тодруулах асуудлууд байна л да. Ер нь бол Монгол улсын тухайд за хөх гэрээг байж байна. Дээр нь энэ давхар иргэншлийн асуудлыг ер нь шийдэж байгаа. Шийдчихвэл ямар эрсдэл байдгийг энийг шийдчих боломж байгаа юу? Ер нь бол хизээ нэгэн цагт шийдэх шаардлагатай юу? Энэ талаас нь юу гэж харсан бэ гэдгийг тодруулъя. Хоёрт нь одоо гадаад Монгол улсын одоо өрх гэр айл байгаад хөөх төрж байна. Тухайлбал тодруулбал Америкийн нэгдсэн улсад тэгээ хүүхдүүд бол жишээлбэл Америкийн нэгдсэн улсад төрсөн учраас Америкийн нэгдсэн улсын иргэн болох энэ хандлага бол нэлээд хүчтэй явж байна л да. Тэгээд насанд хүртэл бол Монгол улсын одоо иргэний бүртгэлтэй явж байна. Нас нь хүрэхээрээ нөгөө давхар иргэншлийн асуудал шийдэхгүй болохоор тэр чигээрээ гадны иргэн болчих иймэрхүү асуудлууд, иймэрхүү хандлага харагдаад байгаа. Энэ тал дээр бас юу гэж бодож байна вэ? Ер нь бол хүн нэмэгдвэл хүнс нэмэгдэнэ гэдэг. Монгол улсын тухайд бол зах зээл бол өөрөө бас шинжлэх ухаан, эрэлт нийлүүлэлт гэдэг юм дээр явагддаг. Тийм учраас энэ хүн амын тухайд бол бас 3 сая хүн амтай байгаа. Энэ бол бас хөгжлийн асуудалтай шууд холбогддог л доо. Тэгээд давхар иргэншлийн асуудлыг ер нь судалж үзөө. Мэдээж энэ хөөх гэрээгийн асуудал байх ёстой гэж ингэж үзэж байгаа. Ийм хоёр асуултыг асууя. За тэгэхээр иргэний харьяаллын тухай хууль маш шинэ агуулгаар баяжигдаж орж ирж байгаад баяртай байна. Яагаад гэхээр харьяаллын тухай асуудлыг илүү либерал нээлттэй болгож өгч байгаа. Монгол улсын иргэнээс төрсэн хүүхэд хаан төрснөөсөө үл хамаарч Монгол улсын харьяалт байх бололцоо боломжийг эцэг эхийнх нь аль нэг нь ямар улсын харьяат үл байхаас хамаарат аль нэг нь Монгол улсын харьяат байхад тухайн хүүхэд эцэг эхийнхээ хүслээр Монгол улсын харьяат болж үлдэх, Монгол улсын харьяаллаа хадгалах, хамгаалах энэ бололцоо боломжийг хангаж өгч байгаа ийм чухал хууль байгаа. Хуулийн хоёр дахь том концепц бол хөх үнэмлэхний тухай ойлголт байгаа. Эзэн Чингис хааны үед Монголын эзэнт гүрний нутгаар аялаж байсан, бизнес эрхэлж байсан, Монголын эзэнт гүрний өв соёлыг хадгалж, хамгаалж явдаг байсан гадаад дотоодын иргэдэд жуулчдад хөх гэрээгээ, алтан гэрээгээ, мөнгөн гэрээгээ олгодог байсныг бид түүхийн ном судраас мэднэ. Тэгэхээр Монголын төр 21-р зуунд дэлхий дээр амьдарч байгаа 10 сая монголчуудаа Монголд хайртай олон мянган иргэдэд хөх гэрээгээ олгох ийм бололцоо боломжийг энэ хуулиар олгох гэж байна гэж би харж байгаа. Үнэхээр дэлхий дээр амьдарч байгаа 10 сая монголчуудаа нэгтгэх бодлогыг Монголын төр энэ хуулиар гаргах гэж байна гэж би харж байна. Энэ том бодлогыг
хэрэгжүүлэхээр Монгол улсын ерөнхийлөгч хууль санаачилж оруулж ирсний хараад бас баярлж байна. Энэ бол Монгол үндэснээ гэсэн том бодлого юм. Даруухан хэлбэл хууль боловч Монгол үндэснээ гэсэн Монголын ирээдүйг харсан том бодлогыг энэ хуулиар дамжуулж оруулж ирж байгаамаа. Монголд ирээд хүүхдийн эмзэг бариад өгсөн ажээ эренбүү чишиг хүнд хөх гэрээгийг олгох хэрэгтэй. Монгол чөлөөтэй нэвтэрдэг. Монгол чөлөөтэй зорчдог. Монголоо гэсэн сэтгэлтэй Монголд ирье гэсэн үед эрэгтэр бололцоо боломжийг ажээ эренбүү чишиг хүнд олгох гэн зүйтэй гэж би хэлмээр байна. Монголоо гэсэн сэтгэлтэй цагаан зам шиг халимг залууд, Монголоо гэсэн сэтгэлтэй үлэм жиноо шиг залууд хөх гэрээгийг олгох хэрэгтэй. Дэлхийгээр дүүрэн Монголыг гэсэн сэтгэлтэй хөх толбтой 10 сая монгол оршин тогтнож байна. Амьдарч байна. Монголоо санагалзаа тэд зүтгэж байна. Тэр хүмүүсийг Монголоо гэсэн сэтгэлтэй бүх хүмүүст Монголын хөх гэрээгийг олгосноор Монголын тусгаар тогтнол, Монголын оршин тогтнол, Монголын сайн сайхан баталгаатай болно гэдэгт би итгэлтэй байгаамаа. Тэгэхээр энэ хуулийг яаралтай батлан гаргах нь зүйтэй гэж харж байна. Мэдээж тусгаар тогтнолын үүднээс, үндэсний аюулгүй байдлын үүднээс тодорхой шүүлтүүр тавих нь ойлгомжтой. Энийг засгийн газар ерөнхийлөгчдөр журмын хүрээнд наривчлан зохицуулах зүйтэй хаа гэдэг саналыг хэлхийг хүсэж байна. Баярлалаа. Олон улсад хоёртмол харьяаллыг хүлээн зөвшөөрдөг 49 улс, хязгаарлагдмал хүрээнд хүлээн зөвшөөрдөг 71 улс байгаа бөгөөд хоёртмол харьяаллыг хүлээн зөвшөөрдөг 27 орны хязгаарлагдмал хүрээнд хүлээн зөвшөөрдөг 30 орны нийт 57 гадаад улсын иргэнтэй Монгол улсын 2295 иргэн гэрэлсэн талаар иргэний улсын мэтгэл мэдээллийн сангаас харж болно. 1999 оноос хойш Монгол улсын харьяалалтай 261 хүүхдийг гадаадын иргэд өршлүүлсэн ба одоогоор эдгээр хүүхдүүд албан ёсоор Монгол улсын харьяатаас гарсан тохиолдол байхгүй юм. Одоогоор иргэний харьяалал шилжилт хөдөлгөөний ерөнхий газар болон улсын бүртгэлийн ерөнхий газрын мэдээлэл санд бүртгэгдсэн 15996 хоёрдмол харьяалал үүсгээд байгаамаа. Бүгдээрээ Казахстан улсад шилжилт суурьсан Монгол улсын иргэдээс 23017 иргэний хоёрдмол харьяаллын зөрчлийг арилгасан бөгөөд 2015 оны 11-р сарын 13-ны өдрийн байдлаар 2728 иргэн хоёрдмол харьяалалтай байна. Хаврын тариалалт эх сарын 5-ны өдөр эхэлнэ гэж хүнс хөдөө аж ахуйн яамнаас мэдгдсэн. Тариалалт эхлэхээс өмнө Орос улбаны улсаас оруулж ирсэн 8000 тонны үрийн буудаг импортлж тариалагчдад нийлүүлэхээр тариалан эрхлэлтийг дэмжих сан ажиллаж байна. Импортын бодог Мил хаус хангаан гурил нян байгал даваа гэсэн 3 аж ахуйн нэгж тариалан эрхлэлтийг дэмжих санд нийлүүлэх гэрээ байгуулсан. Гэрээний хүрээнд нян байгал даваа компани 2000 тонн импортын үрийн бодог оруулж ирж тариалан эрхлэлтийг дэмжих сангийн хөтөл салбарт гайлан бүрдүүлэлт хийж шилжүүлжээ. Энэ үрийн бод нь Монголын тариаланчдын тарьж сурсан Монгол улсад нутагчсан Алтайская 530 сортын үрийн бодоо шинжилэн сайжруулсан сорт буюу Алтайская жница сортын үр гэдгийг тариалан эрхлэлтийг дэмжих сангаас тодорхойлсон юм. Үлдсэн 6000 тонн үрийн бодог 5 сарда багтаагаад Мил хаус хангаан гурил компаниуд оруулж ирнэ. Импортын үрийн бодоо орж ирүүт буудаа авахар захиалсан 200 тариаланчдад тариалан эрхлэлтийг дэмжих сангаас зээлэр олгоно. Импортын үрийн бодоо 1 тонны үн 815 мянга, тариалан эрхлэлтийг дэмжих сангийн агуулгад хураагдсан дотоодын үрийн буудаан үн 1 тонн 800 мянга, тус ангаас зээл авч хугацаанд төлбөрөөр барагдуулдаг 130 тариаланч импортын үрийн бодог 10% өрчлөгөөч үлдсэн төлбөрөөр намрын ургац хураалтын үеэр эргэн төлөх нөхцөлтөөр авах юм. Үлдсэн 70 тариалан эрхлэгч аж ахуйн нэгж 30% урьдчилгаа төлж 70%-ийг мөн намар хураан авсан буудаагаараа орлуулж барагдуулж болох юм байна. Энэ үрийн будааны чанар нь болохоор 95% соёлтой 98% цэвэршилттэй будаа дүгнэлт гарсан байна. За өөрөөр хэлбэл 100 ширхэг үрээс 95% нь 7 хоногийн дотор соёлж гин гэсэн үг. Тий сайн. 98% гэдэг нь болохоор стандартын цэвэршилтээр болохоор стандартын шаарддаг 100% хангаж гин гэсэн үг. Манайд бол үндсэн дээр өнгөрсөн 15 оны ургацаас 7000 тонн үрийг 5 салбар дээр авч чадгалсан юм. Үрийн будааг. Энэ нь болохоор нөгөө мэргэжлийн хяналтын лавлгаа лабораторийн дүгнэлт, мэргэжлийн хяналтын байцаагчдын дүгнэлтээр бол стандартад тэнцсэн. Энийг бол үндсэндээ ингээд 7000 тонн үрээс нэг 5000 тонн үрийг олгоод байна доор. 170-аад аж ахуйн нэгж олгоод. Шатхууны тухайд нэг га талбайд 10 литр шатхуун байхаар тооцсон зээлэр олох нь өөрөөр хэлбэл тариаланчдад нийлүүлэх шатхууны бөөний үн литр нь 1360 төгрөг, жижиглэнгийн үн зах зээлийн ханшаас 30-аас 50 төгрөгөөр хямдана. Одоогоор тариалан эрхлэлтийг дэмжих санд 1000 тариалан эрхлэгч буюу аж ахуйн нэгж хөнгөлөлтөө үнээр шатхуун авахар ханджээ. Тариаланчдаас 50% урьдчилгаа авч үлдсэн 50%-ийг намрын ургацаас авахар талуу тохиролцож шатхууныг зээлэр өгнө. Шинэ ургацын тариалт эхлэхээс өмнө газраа бордож арчил гэсэн зөвлөмжийг хүнс хөдөө аж ахуйнаас гаргасан. Мөн тариалан эрхлэлтийг
эрхлэлтийг дэмжих сангаас сая 200 мянган төгрөгийн хаштай 1 тонн бордог үндсэн төлбөрөөс 65% хөнгөлж 400 мянган төгрөгөөр тариаланчдад олгож байгаа юм. Ингэхдээ 300 мянган төгрөгийн урьдчилгаа авч үлдсэн 100 мянгаыг намар авахар талууд тохиролцсон нийт 8 мянган тонн бордоо Япон улсаас орж ирэхээс 6 мянган Монголд иржээ. Үүнээс 5 мянган тонныг 100 тариаланч хуваан авсан байна. Манай улсын эрүүл мэндийн салбар эзгүй бараг 1 жил болж байна. Энэ талаар улсын хурал хизээ хуралдах вэ? Хуралдаанаар хэлэлцэх асуудлыг танилцуулах үе эрүүл мэндийн сайдын томилгоо болон үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтэд яаралцах хэлэлцэх ёстой байр суурийг гишүүд илэрхийлсэн юм. Улсын хурлын дарга энх болд эрүүл мэндийн сайдын асуудлыг өчигдөр ерөнхий сайдад өргөн мэдүүлсэн удахгүй өргөн барина гэсэн. Өнөөдөр орж ирвэл хэлэлцсэн шударга ёс эвсэлд 14 цаг хүртэл хуралдах хугацаа өгье гэсэн байгаа юм. Үндсэн хуулийн цэцгийн 5 дугаар дүгнэлтээс хойш хуралдааны ихэнд хэлэлцэн гэсэн юм а. Ер нь бас саяны гишүүдтэй санал нэг байна л да. Хаас яг бол энэ сонгуулийн хууль нь юу болох бол ямар байдлаар сонгуулийн тогтолцоо шийдэх бол сонгуул хугацаанд явагдах болоо явагдахгүй болоо бас нэг зөв шудраг тунгалаг төрөө хурдан эмхлээд байгуулчих юмсан гэсэн хүлээлт таасаагүй л байх шиг байна. Гэтэл улсын их хурл нь ингээ сонгуулийн хуулинд үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтийг хүлээж авах хэсгээ шийдэж чадахгүй. Тэгэл ингээл гацаад өчнөө олон хондог. Монгол ардын намын бүлгийг завсарлага авах хэрэг өгдөггүй л байсан шүү дээ. Өгөхгүй ээ. Тэгэл хаалгаа цогцдог. Дэгээ хуулиа зөрчөөл. Өгчөөд одоо хурдан завсарлага хаа гээл ингэж шахдаг. Ажлын 3 хоног өнгөрлөө шүү дээ. Энийг хурдан шийдчих болмоор юм санагдах юм. Гэхдээ зөв энэс өөр асуудлууд байгаад байгаа маа. Эрүүл мэндийн сайдаа хурдан оруулж ирээч. Байнга шаардаж байна. 3 сарын 18-ны өдөр Монгол ардын намын бүлгийн гишүүд халдвар төвшин судлалын үндэсний төв дээр ажилласан. 2011 онд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас Улаанбурхан өвчин Монголд гарахаа болсон. Бүрэн одоо устсан гэд бид гэрчлэгээ авч байсан. Өнгөрсөн оноос хэдэн 10 мянгараа гарч эхэлсэн. Өнөөдөр эрүүл мэндийн салбар удирдлаггүй олон сайд солигдсон, олон асуудал үүссэн ийм байдал байж байгаа. Одоо үндсэндээ 6 сар болох чинь сайдгүй. Энэ сайдаа яагаад хурдан томилчих болдоггүй юм бэ? Засгийн газарт бид нэр халдвар төвшин судлалын үндэсний төв дээр ажиллаад энэ асуудалд анхаарахгүй бол хаасаагүй энэ эрүүл мэндийн салбар чинь болохоо байлаа шүү. Хүндрэлтэй асуудлууд зөвхөн Улаанбурхан өвчин биш олон салбарт гарч байна. Энийг шийдэж гэсэн шаардлага тавиад бас бичих хүргээс хариу байхгүй. Бүр бүхэл бүтэн суманд эмнэлэг дэлбэрээд хүний амь эрсдэж байна өнөөдөр. Эрүүл мэндийн сайд байхгүй л байждаг. Энийг хурдан оруулж шийдчих болдгоо юм уу ерөнхий сайд нь? Хуулиа зөрчөөд байна шүү дээ бас тэгт. Энэ асуудал хурдан оруулж ирэх шаардаж байна тэгэхэд. Увс аймгийн Тэс сумын нарын голын 5.3 тэрбум төгрөгөөр барьсан гүүр нураад 5 хонж байна. Зам тээврийн яамнаас ажлын хэсэг гарч гүүрний нурсан шалтгааныг тогтоохоос гадна засвар сүнжилтийн ажлыг хийж эхэлжээ. Иймээс яралтай засварлахгүй бол иргэдийн хөдөлгөөн богдож байгаа юм. Тэс сумын байгалийн хүнд нөхцөл байдал гүүр нурахад нөлөөсөн байж болцсохгүй гэсэн таамгийг зам тээврийн яамнаас гаргасан юм. Зам тээврийн яамны газрын дарга дорч ханд мэдээлэхдээ ээлсэгтэй учраас амархан усан цууж гүүрийг батуйх байлгах нөхцөлийг үгүй болгосон байж болцсошгүй. За мөн тухайн шин хүчтэй бор орсонтой холбоотойгоор гүүр нурсан байх магадaltaй хэмээн мэдээлж өгсөн юм а. Бороо орсон. Тэгэхээр тэнд их хүчтэй бороо орсон. Тэгээд нөгөө угаагдсан байгаа хгүй. Тэр чинь маш гүн илстэй газар. Ер нь бол Тэс сум их байгалийн хүнд илсэн дунд байдаг зам штэ. Тэгээ илс бол усанд маш амархан угаагддаг л да. Угаагдаад тэгээ голын голдролдог нь өөрчлөөд яг тэр унсан тулгуураараа голын голдрогоор нь орж ирсэн байгаа. Тэгэхээр угаагдаад нөгөө урд нь угаагдал хэлсэн юу чин тулгуур чин нэлээд дээр гарч ирсэн юм шиг байгаа. Нарийн голын гүүр одоогоос 4 жилийн өмнө буюу 2012 онд 8 дугаар сард ашиглалтад орж ирсэн. Барилгыг гүйцэтгэгч HKB International компани зүгээс байрч гүйцээгаагүй байсан гүүрийг гүйцээж өгсөн тухайга тайлбарлажээ. Өөрөөр хэлбэл тус гүүрийн тулгуурыг мөнх чим компани босгосон. Ингээд тус компани барилгын ажлаа гүйцэлгүйгээр хасныг HKB International компани барьж тусгасан. Гэхдээ байгалийн нөхцөл байдлаас болж 5.3 тэрбум төгрөгийн өртөгтэй гүүр норсон уу эсвэл гүйцэтгэгч нь буруу барьсан уу гэдгийг тогтоохоор салбар яамнаас ажлын хэсэг Тэс суманд томилогдсон ажиллаж байна. За иймээс захиалагч гүйцэтгэгчийн хэн хариуцлага хүлээх вэ гэдэгт тодорхой хариулт алгаа. Гэхдээ гүүрээ засч дуусны дараа буруу тактикэд хариуцлага татсан гэж зам тээврийн яамнаас мэдээлж байна. 2013 онд нарийн голын усны түвшин нэмэгдэж гүүрний тулгуур баг нь угаагдаж эхэлсэн учраас мэргэжлийн хяналтаас акт тавьж байсан юм. Шударгаас эвсэл хуралдаж үндсэн хуулийн цэцгийн дүгнэлт болоод бүлгийн даргын асуудлаар хуралдсан байна.
Улсын хурлын гишүүн Баян Сэлэнг олон юм ярьсан хүн сайхан харагдахгүй үний юм ярих хэрэгтэй хэмэж өгсөн юм а. Өнөөдрийг хүртэл шударгаас эвслийн хэн нэгэн хүн дур зоргоороо аашлаа завсарлага авсан түүх байхгүй. Оруулж ирсэн асуудлаа бид аль болох хурдан хуулийн хугацаанд нь явуулахаар ажиллаж байна. Бүлэгтээ бид хүсэлтэд тавьсан. Асуудал тавьчихад алга болцсон юм ерөөсөө байхгүй. Би өглөө намайг чуулганд орж ирээ бүртгүүлэхэд энд 4-5 хүн байсан. Бүх сүндийн хооронд араар битэн ингэж шоу популизм хийжээ. Нэг олон юм ярьснараа нэг сайхан харагддгүй. Үний юм ярих хэрэгтэй. Бид нар бүгдээрээ мэдж байгаа. Шударгаас эвслийн бүлэг хуралдаагүй байна. Ажлын хэсэг дээр ажиллаж байна. Бид нар энэ хугацаанд бас улс төрийн намуудыг оролцуулсан хилцүүлгийг хүртэл хийсэн байгаа. Хэвлэл мэдээллийн хэрэгслэр та бүхэн олж харсан байх гэж бодож байна. Аливаа хилэлцэж улсын хурлын чуулган нэгдсэн чуулган байнгын орон дээр хилэлцэж байгаа асуудалтай бүлэг завсарлага авах эрхтэй. Түүнээс биш бүлгийн дотоод асуудал руу хэн нэгэн улс төрийн нам эвсэл харин хэн нэгэн хүн дур зоргоороо орж ирж бүлгийг хурдлуулах, яарвчлуулах, асуудлыг өөрчлөх, хутган өмүүлэх ийм ажил зохион байгуулж болохгүй. Бүлэг бол бүлэг. Өнөөдөр шударгаас эвслийн бүлэг харахандаа задарчаагүй байна. Хүссэн зоргоор бас задарчаагүй байна. 4 жилийн хугацаанд бол энийг харж хүлээж исэн хүмүүс байсныг үгүйсгэхгүй. Гэтэ өнөөдрийг хүртэл 8 гишүүн яах вэ байж байна. Бид хуралдаад асуудлыг хуулийн хугацаанд шийднэ. Өнөөдөр бид 5 хоног гэж бариагүй байна. Ямар ч байсан 5 хоногоор завсарлага авсан. 5 хоногийнхаа хугацаанд дотор асуудлаа шийднэ гэж ойлгож байгаа. Тэгвэл улсын хурал дахь шударгаас эвслийн дараа бат зэрэг бүлгийн дарга өгөх тухай мэдэгдээд удаж байна. За түүнээс хойш эвсэл асуудлаа шийдэх явсаар өнөөдрийг хүрсэн. Тэгвэл өнөөдөр үдээс өмнө шударгаас эвсэл хуралдаж үндсэн хуулийн цэцгийн дүгнэлт болоод бүлгийн даргын асуудлаар хуралцсан юм. Энэ хурлаараа бүлгийн шин даргаар улсын хурлын гишүүн Баасан хөг томилжээ. Зэвсэг хүчний нөхөн хангалт захиалга тухайн жилд цэргийн жинхэнэ албан татах иргэдийн тоо татлага явуулга ээлж хугацааг тогтоох тухай Монгол Улсын засгийн газрын тогтоол гардаг. Энэ тогтоолыг үндэслэн аймаг нийслэл дүүргийн засаг даргын захирамжийн дагуу хугацаа талбны цэрэг татлагыг зохион байгуулан явуулж байна. Засгийн газрын тогтоолоор эх сарын 1-ээс 15-ны өдрүүдэд 2016-оны 1-р ээлжинд цэрэг халах татлагыг улс орон даяар зохион байгуулна. Бодлого хамгаалах яам зэвсэгтөгчний жанжин штаб, нийслэлийн засаг даргын тамгын газар, орон нутгийн засаг даргын тамгын газруудаа бэлтгэлээ хангаж ажиллаж байна. Цэрэг татлагыг зохион байгуулахад нийслэл орон нутаг бүр харилцан адилгүй. Нийслэлийн хэмжээнд цэргийн жинхэнэ албан залуучуудыг татах, гэрээ цэргийн албанд нийцүүлэх ажлыг 2016-оны 5-р сарын 6-ны өдрөөс 8-ны өдрүүдэд зохион байгуулна. Цэрэг татлагаар зарлан дуудах хугацаа авсан иргэд цэргийн үүрэгний үнэлэх, цахим үнэлэх, эрүүл мэндийн даатгалын дэвтэр, нийгмийн даатгалын дэвтэр, хэрвээ оюутан бол оюутны холбогдох материалаа бүрдүүлж дуудагдсан цэрэг татлагын байранд очих юм. Мөн 2015 оны 2 дугаар ээлжийн цэрэг халагдах нь энэ амралтын өдрүүдэд болох юм. Дүүргүүдийн цэрэг татлагын байрын тухайд Баянгол дүүрэгт оюуны ундраа буюу 96 дугаар дунд сургууль зах залбарт, Баянзүрх дүүрэгт 53 дугаар дунд сургууль, Сүхбаатар дүүрэг 31 дугаар дунд сургууль, Сонгонойрхон дүүрэг 90-ийн 83 дугаар дунд сургууль зах залбар сургууль дээр, Хаваал дүүрэгт 34 дугаар дунд сургууль, Шингэлтэй дүүрэг 24 дугаар дунд сургууль дээр тус цэрэг татлагыг явуулж байгаа юм. Маргааш үе 4 сарын 30-ны өдрөөс эхлэн иргэдийн шилжин суурьших хөдөлгөөн 60 хоногийн хугацаанд төр зогсно. Монгол Улсын сонгуулийн тухай хуулийн 66-гийн нэгд хэсэгт иргэдийн засаг захиргааны нэгжээс өөр нэгжид шилжиж суурьших хөдөлгөөнийг санал авах өдрөөс 60 хоногийн өмнө төр зогсоож санал авах өдрийн дараах өдөр сэргэн гэж заасан байдаг. Хуулийн дагуу маргааш буюу 4 сарын 30-ны өдрөөс эхлэн иргэдийн шилжиж суурьших хөдөлгөөн 60 хоногийн хугацаанд төр зогсох юм. Иймээс энэ сарын 30-наас өмнө шилжилт хөдөлгөөний хэлэх шаардлагатай. Мөн бичиг баримтын зөрчлөө арилгахыг улсын бүртгэл статистик ерхий газраас анхааруулж байна. Улсын хурлын болон аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид сонгуулийн санал авах өдөр 2016 оны 6 дугаар сарын 29-ний 5 гараг байгаа. Тэгэхээр хуулийн дагуу 2016 оны 6 дугаар сарын 30-ны пүрэв гарагс эхлэн иргэдийн шилжин суурьших хөдөлгөөн хэвийн горимдоо орох юм. Мэдээ үргэлжлэн YouTube мэдээг өргөж байна.
Хятадын захим хуудсан тавигдсан энэ видеог нэг өдрийн дотор 28 сая хүн үзсэн байна. Тус бичлэгт замын цагдаа зөрчилтэй машиныг зогсоосон тухай гарах бөгөөд 19 настай жолооч машиныг нь журамлуул дэлхийн сөнөөний хэмээн сүрдүүлжээ. Тодруулах юм бол Жизан мужийн Хожиу хотноо цаавын цагдаа 27 удаагийн зөрчил гаргасан автомашиныг зогсоож журамлах тухай хэлэхэд 19 настай жолооч хэрвээ миний машиныг журамлах юм бол би уурлана. Би бол сүүн замын хааны гэр бүлийн хүн. Надтай хэн ч ингэж харьцдаггүй юм. Би дэлхийг амархан сөнөөж чадна хэмээн хэлжээ. Цагдаа үүнийг үл тоож машиныг журамлсан бөгөөд жолоочийг сэтгцийн өвчтөй хийж шалгуулахаар болсон байна. 那怎么办？ 这样，我跟你说，那车子是谁？你叫你父母，你妈过来一下，这个东西也要处理掉。你要是照顾我一下，我就不。不行，我们是讲我们讲法律的。给我讲法律，我也给你讲法律，我也有我的法律。那你讲。你要讲你的法律，我讲我的法律。我皇家的法律，那我就是生杀，你知道吗？你要是激怒我，我要灭掉地球的。我皇家在整个银河系，在整个宇宙是最大的。我来这边就是为了一个，我从小没有受过任何委屈，因为我要登上一个地位。那你为什么要开汽车？我要作为那个地位。你开飞机吗？好了呀。我不开飞机，我开 UFO 的 UFO 的。好。 Цэцгийн дүгнэлтийн дагуу намын нэрсийн жагсаалтаар улсыг хурал сонгогдох нь үндсэн хууль зөрчсөн болж таарав. Тэгэхээр 2012-оос 2016 он хүртэл энэ удаагийн улсыг хурал хууль бус 28 гишүүнтэйгээр ажиллаж ирсэн таарах гэдэг юм. Ийм л завхарсан ойлголтыг үндсэн хуулийн цэц шинжилснээс ухарсан алхмынхаа хүрээнд хийчихлээ гэж зарим хуульчид тайлбарлаж байгаа юм. 2012 оны сонгуулийн намын нэрсийн жагсаалтаар улсыг хуралд сонгогдсон эрхмүүд дундаас улсыг хурлын дарга сонгогдож, ерөнхий сайд болон засгийн газрын гишүүн байнгын хорооны дарга гэх мэт төрийн гол бодлого зангидж байгаа өндөр дэд албан тушаалтанд томилогдсон байх юм. Тухайлах юм бол 28 гишүүнээс 12 нь засгийн газрын гишүүнээр томилогдсон сайдаар ажиллаж байгаа. Намын жагсаалтаар улсын хурлын гишүүн болсон эрхмүүд ямар албан тушаалыг хэрхэн хашиж байсныг хүргье. Ардчилсан намаас Алтан хуйг Монгол улсын ерөнхий сайд, Зандаа хүүгийн инх хот улсын хурлын дарга, Тэмүүжин хууль зүйн сайд, Сайхан бэлэг ерөнхий сайд, Эрдэнэт аж үйлдвэрийн сайд, Төвдөнд орж хууль зүйн байнгын хорооны дарга, Бурма хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны сайд, Баяр сайхан барилга хот байгуулалтын сайд, Батчимэг улсын хурлыг ёс зүйн дэд хорооны даргаар ажиллаж байсан байна. Шудраг улсын эвслээс Улаан сангийн сайд, Батцэрэг байгаль орчин ногоон хөгжлийн яам, Сономол эхийн сайд, Баянсэлэнг барилга хот байгуулалтын сайд, Баансүхүү цолбон утлан хамгаалахын сайдаар Оюунбаатар шадар сайдаар ажиллаж байсан байна. Эрдэнэ зэрэг ногоо нам оюун болон Дэмбэрэл нар юм. Монгол Ардын намаас Батуул, Сарангэрэл, Дэмбэрэл, Инх төвшин, Лүндэ Жандсан, Нямдорж, Инхбол, Цодбаатар, Инх баяр нар байгаа маа. Инхүү жагсаалтаар сонгогдсон 28 гишүүний 12 нь улсын хурлын ажлаас гадна засгийн гадад ажиллаж байсан ажил эрхэлж давхар дээл өмссөн байгаа юм. Мөн 2 нь улсын хурл дотор давхар алба хаш сэтэр зүгт амьдсан. Ингээд үзэх юм бол үндсэн хуулийн цэцгийн дүгнэлт ёсоор Монгол улс өнгөрсөн 4 жилийн хугацаанд эрх зүйн чадамжгүй төртөө байсан болж таарах гээд байна. Жагсаалтанд оймсныхоо хавчуулагддаг гэсэн өнгөс тайлбарын цаана тухайн намын бодлого улс төрч орж ирдэг гэдгийг давхар дээл өмссөн эрхмүүдээс харж болохоор байгаа. Жагсаалчанд орж гишүүн бус дээрх эрхмүүд нь намынхаа бодлогыг хэрэгжүүлэх хөшүүрэг нь байсан учраас л давхар дээл өмссөн байхаа. Тэгэхээр цэцгийн тайлбар улс төрчсөн хүүхдэн хоёр зөрүүтэй мэт харагдаж байна. Орон нутгийн мэдээ эхэлж байна. Улс аймгийн өмнө говь сумын засаг даргын тамхин газраас жил бүрийн хавар улс нуурын хөвөнд хаварждаг орлого холбог багийн малчидаа туслах зорилгоор Бургастай хэмээх газар нүүдлийн гэр штаб ажиллаж эхэллээ. Энэ хавар багуудад тус бүрт гэр штаб гаргаж өгсөн бөгөөд орлого багийн штабыг Бургастайд холбоо багийн штаб эрхшин усан дэрчээ. Штаб тус бүр дээр сумын засаг даргын тамгын газар ажилчид, хүний эмч, малын эмч нар ээлж ээлжээр ажиллаж, нүүдлийн малчтай халуун цай, хоол, өвс тижэл, нүүрс түлээгээр өвлчөж байна. Гэр штабууд энэ сарын 5-наас эх сарын 13-ны хооронд ажиллаж байна. Эрүүл мэндийн спортын яамны харьяа цоонодсны өвчин судлалын үндэсний төв Хятадын Бээжин хот дэх 20 цэр хяналтын академитай хамтран ажиллах гэрээтэй юм. Энэхүү гэрээг баталгаажуулан сонгож гарын үсэг зурах үйл ажиллагааг Хятадын Манжуур хотод зохион байгуулсан байна.
Угуул ажиллагаанд Өмнө Говь аймгийн Зоонзын өвчин судлалын төвийн дарга Алтан чимэг оролцоод өчигдөр нутагт арчээ. Гэрээний хүрээнд хажиг болон мэрэгч амьтны нэгчил тоотлогоо тархалтын онцлогийг хоёр улсын хилийн дагуу нутгуудад судлах, авт зам тээврийн замаар Зоонзын халдвар дамжин тархах нөхцөлийг тогтоох, хоёр улсын нутагт дэвсгэрт дэлгэрүүлсэн үүсгэгчийн генетик, эмгэг төрүүлэх чадварыг судлах, тарган тахлын омгийн хороо үүсгэх чадварыг тогтоох зэрэг хамтарсан судалгаануудыг хийхээр тохиролцсон байна. Говьалт аймгийн мэрэгшлийн хяналтын газраас лабораторид Тус аймгийн 18 сум, 2 тосгоны унтны усанд эрүүл ахуй аюулгүй байдал химийн болон нян судлалын шинжилгээг хийлээ. Хим нян судлалын чиглэлээр 17 төрлийн үзүүлэлтээр шинжилгээхэд ташир сумын цагаан олмын худгаас төгрөг сумын гол ус хатвалгийн хэмжээгээр стандартын шаардлага хангаагүй нь алдаа сумын гүн өрмийн худаг хамгийн хатвалгатай байжээ. Мөн жаргалан сумын 2 худаг төгрөг хөхмөрт баян уул цогт 9 булаг сумын төвдөө худгууд магний хатвалга ихтэй гарсан байна. Мөн жаргалан сумын 2 худаг төгрөг хөхмөрт баян уул цогт 9 булаг сумдын төвийн худгууд магний хатвалга ихтэй гарчээ. Ийм сумдын удирдлагууд болоо боловсруулж хөрөнгө оруулалт хийж тодорхой арга хэмжээ авахыг анхааруулan шаардлага хөргүүлжээ. Увс аймагт замын сангийн хөрөнгөөр энэ онд хийгдэх ажлуудын тендер зарлагдсан байна. Үүнд гашуун хорол олон чамдманы 1-р болоос 2-р буудлын руу сайжруулсан зам тавигдах юм байна. Мөн 1-р 48 айлуулан 4-р сургуулийн урт зогсоол баригдахаар болжээ. Энэ онд хувийн хвшлийн 5 компани Улаангомд орон сууцны барилга барахаар барилгын ажил эхлүүлээд байна. Дэрэг бүтээн байгуулалтын ажлууд хэрхэн хийгдэх талаар аймгийн удирдлагууд газар дээр ночиж танилцсан юм. Гагнуурчдын аймгийн орон шалралт тэмцээнийг анх удаа Алтан гагнур 2016 нэрийн дор Өмнө Говь аймаг дэх далан залгад дулааны цахилгаан стантаас зохион байгуулсан байна. Өмнө Говь аймагт үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгж байгууллагын гагнуурчдын дунд энэхүү арга хэмжээг явуулжээ. Тус арга хэмжээ нь гагнуурчдын ур чадвар үдээшлэх, гагнуурын ажил үйлчлэгээний чанарын стандартыг хэрэгжүүлж хэвшүүлэх, урамшуулн дэмжих, ур чадварын түвшинг олон улсын жишгт ойртуулах зорилготой байлаа. Тэмцээнд 9 байгууллагын 15 гагнуурчин 3 төрлөөр өрсөлдөж, далан задгтын дулааны цахилгаан станцын гагнуурчин 92 ур чадвараар манлайлж 1-р шалгарсан байна. Сүхбаатар аймагт улаан мөрхний өвчлөлт тархалт нэмэгдсээр байгаа юм. 2016 оны 4 сарын 18-наас 4 сарын 25-ны байдлаар улаан мөрхөн өвчин тохиолдол 35-аар нэмэгдэж аймгийн хэмжээнд 93 болж өсчээ. Үүнээс Баруур суманд 42, Мөнхай суманд 34, Төвчин Ширээ суманд 12, Наран Онгон Уул Баян сумдад 1, Эрдэнэ цагаан суманд 2 тохиолдол илэрчээ. Өвчлөгсдөг насны байдлаар авч үзвэл тгээс 1 насны 23, 2-5 насны 4, 6-аас 1 насны 8, 11-аас 17 насны 17, 18-аас 24 насны 11, 25-аас 37 насны 27, 35-аас дээш насны 5 хүн тус өвчлөжээ. Цаашаа дахин нэмэгдэх хандлагатай байгааг аймгийн эрүүл мэндийн газраас анхаарууллаа. Малын гоц халдвар цэцэг өвчин тархалд Орон Говь аймагт бүрэн намжааг байгаа юм. Одоогийн байдлаар замын үд сайхан дулаан сумад 20 цэрэн дэглэм тогтоосон хэвээр байгаа бол цэцэг өвчин гарч байсан айрыг далан жаргалан Эрдэнэ зэрэг сумад 20 цэрийн дэглэмийг бууруулж хязгаарлалтын дэглэмийг тогтоожээ. Харин гоц халдвар цэцэг өвчнөөс урьдчилан сэргийлэх вакциныг далан жаргалан сумын 75.4 хонд хийсэн гэж Тус аймгийн хүнс хөдөө аж ахуйн газрын мал эмнэлгийн хэлтсийн дарга Насган Үлзээ мэдээлсэн юм а. 4 сарын 26-наас 29-ны хүртэл Дархан, Сэлэнг, Орхон, Говь сүмбэр, Улаанбаатар, Дорн Говь аймгийн 20 гаруй малын эмч мэрэгжилтнүүд Дорн Говь аймгийн Сайн Шандад суманд чуулж байна. Тэд мал эмнэлгийн лабораторийн онцлогооны чадварыг сайжруулах чиглэлээр шинэ мэдлэг мэдээлэл олж авах сургалт хамрагдаж байгаа. Энэ нь малын бурцлиазын шинжилгээг орчин үеийн эдисийн түвшинд оншилж шинжлэх тухай асуудал юм. 2015 онд Дорн Говь аймгийн хүнс хөдөө аж ахуйн газрын мал эмнэлгийн тасаг 22.9 мянган малыг бурцлиазын шинжилгээнд хамруулж ирсэн бол 2016 гараад 14 сумын 3969 төл малыг бурцлиазын шинжилгээнд хамруулжээ. Говьалт аймгийн хэмжээд Улаанбархан өвчний 350 тохиолдол гараад байгаа юм. Аймгийн төв 9 булаг суманд 280, Эрдэнэ, Дарив, Тонхол, Төгрөг, Жаргалан, Дэлгэр, Алтай суманд бусад тохиолдлууд нь бүртгэгдсэн байна. Анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн оюутнууд ерхий боловсролын сургуулийн 10-аас 11-р ангийн сурагчид ихэнхийг эзэлж байгаагийн зэрэгцээ цэцэрлэгээс нэг хүүхдүүдийн дунд жилэрч байгаа юм а. Аймгийн эрүүл мэндийн салбараас мэдээлэл сурчлагаа хийж арга зүгээр ханган боловсролын байгууллагуудад зөвлөмж хөргүүлжээ. Мөн өрхийн эрүүл мэндийн төвүүдийг уртасгасан цагаар ажиллуулж 100 гаруй хүнийг халдвартын тасагт хэвтэн эмчлүүлж байна. Увс аймгийн Тариалан сумын нутаг бор хавцал хэмээх газарт гар аргаар алт толборлож байсан 2 иргэн цогтөө үедээ угсан нөхөндөө унаж нэг нь газар дээрээ өнгөрч нөгөө нь Улаанбаатар хот руу яаралтай хагалгаанд орохоор явсан хэрэг саяхан гарлаа.
Энэ хэргийн мөрөөр аймгийн хууль хүчний байгууллагын газар дээр нь шуурхай ажиллаж, бор хавцалд гар аргаар алт олборлож байсан 500 гаруй нэмжээг хөөжээ. Одоогоор тариалан сумын засаг дарганы тамийн газрын ажилтан байгаль хамгаалагч цагдаа гэсэн 3 хүнтэй баг 7-7 хоногоор ээлжлэн тус газарт эргүүлж байна. Гар аргаар алт олборлох ёстой ихэнх нь өмнө өвлгий тэс сумын иргэдсэн бөгөөд тариалан сумаас цөөн тооны хүмүүс байжээ. Нүхэн дунаж амиа алдсан болон эрүүл мэндээр охирсон иргэд нь тэс сумынх байсан байна. Одоо та бүхэнд эдийн засгийн мэдээ хүргье. Үндсэн мэдээллийн хөтөлбөр үзэгч та бүхэндээ эдийн засгийн мэдээллийг хүрэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр өнөөдрөөс эхлэн үндсэн мэдээллийн хөтөлбөрийн эдийн засгийн мэдээлэл, за эдийн засаг судлаач Адягийн цолмон туяа үзэгч түмдээс мэдээллийг хүргэн ажиллах болно. За өнөөдрийн бидний үзэгч та бүхэндээ хүргэх мэдээллийн сэдэв бол нэмэгдсэн өртгийн албан татврын тухай хуулийн талаарх мэдээлэл байгаа. За тэгэхээр юуны түрүүнд нэмэгдсэн өртгийн албан татврын хуулийн талаарх ерөнхий ойлголт, за өнөөгийн хуулийг хэрхэн сайжруулах вэ, зас залруулж болох уу, энэ талаарх бас мэдээллийг манай үзэгч өгөхгүй юу? За сайн байцгаана уу. Өнөөдөр нэмэгдсэн өртгийн албан татврын хуулийг яагаад би ярихыг онцолж байгаа вэ гэхээр өнөөдөр улс даяараа нэмэгдсэн өртгийн албан татврын хуулийг 2016 оны 1 сарын 1-ээс шинжилсэн хариулт хэлбэрээр хэрэгжүүлж ирсэн юм аа. Энэ хууль маань нэлээдгүй их асуудал дагуулж байгаа. Судлаач хүний хувьд энэ хууль дээр бол нэлээд шүүмжлэлтэй ханддаг л да. Яагаад гэвэл энэ хууль маань 1993 онд анх худалдааны албан татвар нэртэйгээр Монгол улсад хэрэгжиж ирсэн юм. Тэгээд дахиад 1998 онд шинжилсэн найруулгаараа нэмэгдсэн өртгийн албан татврын хууль нэртэй орж ирсэн. Энэ хууль яг энэ Монгол улсад одоо 23 жил хэрэгжихдээ Монгол улсын эдийн засагт хэрхэн нөлөөллийг бий болгосон юм бэ? Энэ талаар бас судлаач минь хувьд хэлмээр санагддаг л да. Өнөөдөр бид нэг юмыг анзаарч үзэх хэрэгтэй л дээ. 2016 оны 1 сарын 1-ээс нэмэгдсэн өртгийн албан татврын хуулийг орон даяар хэрэгжүүлээд эхлэнгүүт энэ хуулийг дөнгөж өнөөдөр хэрэгжүүлж байгаа юм шиг хүмүүс их цочирдон хүлээж авч байна. Тэ? Энэ яагаад тэгж хүлээж авч байна бэ? Энэ бол нэлээдгүй асуудал дагуулсан зүйл. Яагаад вэ гэхээр зэрэг энэ 1993 оноос хойш хэрэгжихдээ энэ хууль яаж хэрэгжиж байсан бэ гэхээр дандаа аж ахуйн нэгжийн хүрээнд хэрэгжиж байсан. Хэрэглэгчийн яг үнэндээ энэ хууль өөрөө хэрэглэгчээс авах татвар л да, хэрэглээний татвар гэж явдаг. Гэтэл 1998 оноос өнөөдрийг хүртэл хэрэгжихдээ ерөөсө худалдан авахч нараас авч үзээгүй энэ татварыг. Зөвхөн аж ахуйн нэгжүүд өөрөөсөө гаргадаг байсан. Аж ахуйн нэгжүүд нь үүрдэг байсан гэсэн. Үндсэндээ энэ татвар бол өөрийнхөө яг хэрэглэгчээс авна гэдэг тэр системээ бол хэрэгжүүлж чадаагүй. Харин 2016 оноос эхлээд яг тэр юу хэрэгжиж эхэлсэн. Систем ажиллаад эхлэнгүүт одоо яг нэг бүртгэлийн тогтолцоо сайжирч байна л да. Тэгээ бүгд ингээд ил тод болох гээд тийм ээ бүх хүмүүс татвар төлөх тэр эрх зүйн тодорхой болоод ирж байна. Тэгээд ирэхээр нөгөө үнийн одоо тийм нөгөө 10% дутуу зардаг байсан бол нэмээгүй зардаг байсан бол тэр нь яах аргагүй 10%, магадгүй тэрнээс илүү хувь нэмэх тэр шаардлагууд гарч ирж байна. Тийм учраас бол үн харьцангуй өсөж байна л да. Тэгээд яг эндээс бид нар бас нэг дүгнэлт хийх хэрэгтэй л дээ. Яагаад өнөөдөр аж ахуйн нэгжүүд маань өнөөдрийн хөлтөр бизнес нь өсөөгүй юм бэ? Тодорхой тоонд л эргэлдээд байгаа шүү дээ, тий. Яагаад өнөөдөр яг энэ хуулийг зүгээр нэг тийм хэрэгжүүлсэн ч биш, байсан ч биш хугацаагаар 23 жил явчихваа. Тий. Энэ маань өөрөө бас их асуудал дагуулж байна. Эдийн засгийн хувьд энэ дээр би бол нэлээд шүүмжлэлтэй хандаг. Энэ хууль бол Монгол улсад хэрэггүй. 1993 оноос хойш хэрэгжихдээ дандаа Монгол улсын эдийн засгийн одоо яг тэр баялаг бүтээгч нарыг яг ингээ гар хөлөөс нь гинжилсэн юм шиг явсан хууль. Тийм ээ. Жишээлбэл хэд дөнгөж л ингээл 10 сая төгрөгийн босго тогтооцсон. Тэрнээс доошоо бол нэмэгдсэн өртгийн албан татврын төлөгч бус. Тэрнээс дээш нь бол төлөгч гэсэн тийм нөө төлөгчийн босгын хувилбартай. Дахиад дээрэс нь маш олон чөлөөлөлт тэг хувийн заалтуудтай тийм ээ. Тэгэхээр энэ хууль маань улаасаа үндсэн хуулийг зөрчсөн тэгш бус харилцааг үүсгэсэн тийм хууль байсан. Энэ тэг хувьтай болоод нөөтөөс чөлөөлөгдсөн босгохтой нөө төлөгч биш эдгээр гэсэн энэ олон заалтууд маань өнөөдөр энэ хуулийн буруу ашиглах орон зайг ихсэж өгч байсан тийм ээ. Нөгөө талаас нь яалтчгүй тэр хуулийг хэрэгжүүлэхгүй байх тэр үндсэн нөхцөлийг бүрдүүлж байсан тийм ээ. Тэгээд ирэхээр тэр хүмүүс маань хууль зөрчсөн хэрэгт орж байна л да. Гэтэл энэ хууль маань зайлшгүй зөрчих тэр шаардлагыг бий болгоцсон байсан. Тийм. Аж ахуйн нэгжүүд бол яагаад вэ гэхээр нөө төлөгч нь 10% нэмж зардаг, нөө төлөгч биш нь 10% доогуур зардаг тийм.
Тэгэхээр зэрэг нэг талхыг гэхэд нөөц төлөгч нь 100 төгрөгөөр зарж байлаа гэхэд нөөц төлөгч биш нь 100 төгрөгөөр зарж байлаа гэхэд нөөц төлөгч компани 110 төгрөгөөр зарж байна тий. Тэгээд ирэхээр тэр талхыг хаанаас авах вэ? Нөөц төлөгч бишээс авна шүү дээ тий. Тэгээд ирэхээр нөөц төлөгч компани маань амьдрахын тулд нөгөө талхаа 100 төгрөг нэмж чадахгүй болж шүү дээ яг үнэн тий. Тэгэл нөө 100 төгрөгөөр зардаг. Тэгээд ирэхээр тэр талхнаас алдагдал үүрээд эхэлнэ. Нөө татвар төлөх тэр их зүүн үсэд ирэхээр тэгээд ирэхээр нөгөө татварыг нуунд дарагдуулдаг тийм ээ баланс тайлангаа хоёр гаргадаг асуудал гараад ирсэн. Тэ? Тэгээ ингээд яалч тэр нөгөө нуунд дарагдуулдаг тэр систем нь тэртээ тэргөө нөгөө илэрсэн илрээгүй те ямар ч байсан нэг тийм бичигдээгүй хууль үйлчлээд өнөөдөр хэлтэр ирсэн учраас тэр хүмүүс оршин тогтнож байсан. Энэ нь бас нөө төр засаг нь бүгдээрээ мэдэж байсан те бичигдээгүй хууль гэдэг шиг. Тийм учраас чинь эдийн засгийн өршөөлийн хууль гарлаа шүү дээ. Тийм ээ. Энэ эдийн засгийн өршөөлийн хууль гараад одоо өнөөдөр 34.7 тэр их найт төгрөгийн те 34.7 сая төгрөгийн их найт 34 их найт 700 сая төгрөгийн тийм ээ эдийн засгийг илрүүллээ л гэж ярьж байна те. Гэтэл өнөөдөр тэрнээс ч илүү одоо яг бүх утгаар нь ингээд гаргаж ирвэл магадгүй тэрнээс ч илүү тооч гарахыг үгүйсэхгүй. Ерөөс зах зээлийн бол 80%, 60-аас 80% нь бол даалт эдийн засгтай байна гэж ярьдаг. Гэтэл энэ хууль маань өөрөө өнөөдрийн хүртэл Монгол улсын эдийн засгийг тийм ороо бусгаа даалт ийл гэсэн тийм амар тийм тодорхой бус зүйл рүү ингээд оруулсан хууль. Тэгэхээр нэмэгдсэн үрдгийн албан татврын хууль буюу одоо хэрэглэгчдээс авах татврыг яг одоогийн байдлаар хэрэгжиж байгаа энэ хуулийн зөвлөл заалт бол худалдан авагчдад арай илүү хүнд ачааг үүрүүлж байна. Эсвэл худалдаа эрхлэгчдэд арай илүү хүнд ачааг үүрүүлж байна. Энэ тал дээр та ямар барьсартай? Энэ нь худалдаа авагчдаа ч их өндөр ачаал үүрүүлж байгаа. Худалдаа хийж байгаа байгууллагатаа ч өндөр ачаал үүрүүлж байгаа. Аль алинд нь өндөр ачааллыг үүрүүлээд ороод ирсэн. Одоо нөгөө хэрэгжилтийн систем нь ингээд онлайн болоод ирлээ шүү дээ, тийм. Гэтэл нөгөө онлайн системээр хэрэгжүүлээд эхлэнгүүт нөгөө зөвхөн татварын албар руу нөгөө мэдээлэл нь шилждэг. Тийм ээ бүх орлого нь тийшээ ороод явчихжээ шүү дээ. Гэтэл аж ахуйн нэгжүүд маань өөрсдөө боловсруулалтын систем муутай байна. Өнөөдөр 23 жил болохдоо аж ахуйн нэгжүүд нягтлан бодох бүртгэлээ сайжруулсан аж ахуйн нэгжүүд бол за нэг 100-ны нэг 10 хүрэхгүй хувь л байна да. Тийм ээ 90% нь нягтлан бодох бүртгэлийн тогтолцоогоо сайжруулж чадаагүй. Тийм учраас өнөөдөр татварын албаны тэр том тогтолцоо систем ороод ирлээ. Тэрнтэй энэ тэнцүү өөрийнхөө хамгаалах хэмжээний бүртгэлийн тогтолцоо байхгүй. Тэгэхээр ялчгүй энэ зүйл залт дээр одоо та судлаач хүний хувьд, эдийн засгч хүний хувьд яг залруулах ямар боломж, ямар гаргалгаа байна вэ? Ер нь бол миний хувьд ийм байр суурьтай гэдэг. Нэмэгдсэн үрдгийн албан татврын хууль одоо дэлхийн нийтээр ч гэсэн эргэлзээд эхэлчихлээ шүү дээ. Энэ зөв хууль уу, буруу хууль уу гэдэг эргэлзээнд орчихсон. Тийм ээ. А бидний хувьд бол ерөөсөн байр суурь юу гэхээр нэмэгдсэн үрдгийн албан татврын хуулийг хэрвээ хэрэгжүүлдэг юм бол 1% хэрэгжүүлнэ. Тэр буцаалтын, өршөөлийн, тэг хувьтай чөлөөлсөн гэдэг заалтууд өрдөө хэрэггүй. А босгох ч хэрэггүй тий. Бүх нийтээрээ 1% татвар төлөөл явчих хэрэгтэй байна. Тийм ээ. Тэгэхээр зэрэг энэ хүмүүс ярьдаг л да төсвийн орлогыг бууруулна, нэмэгдсэн үрдгийн албан татврын хууль чинь төсвийн орлогын 30% нэмэгдүүлдэг, бий болгодог гэж ярьдаг. Үгүй энэс эсрэг тоо гарч ирнэ. 30 байтугай хувийг бүрдүүлэх хэмжээний тий тэм хэмжээний эдийн засгийн өсөлт бий болно. Яг л хүмүүс өнөөдөр ярьж штэ 10 саяын дор багтах гал хамаг юмаа буруу зөрүү хийгээл тийм ээ. Эсвэл одоо 50 саяын дор багтах гал тий буруу зөрүү хийгээл явж байна. Тэгснээрээ тэр хүмүүс маш их алдагдал үүрдэг. Жишээлбэл надад энэ судалгаа байна л да. Одоо нэмэгдсэн үрдгийн албан татврын хуулийг хэрэгжүүлэл явхад одоо нэг манай тогтолцооч нь дахин шалгадаг тогтолцоотой шүү дээ. Одоо жишээлбэл сайн дураараа татвараа төлдөг тий тайлагнадаг. А дараа нь бол 2 3 жилийн дараа очиж буцааж нөгөө аж ахуйн нэгжүүдэд шалгадаг тий. Гэтэл өнөөдөр бид нар дандаа тэр буцааж шалгах ажлууд л хийгдэж байдаг. А тэгэхэд л өнөөдөр 2011 оны байдлаар ихэд ерөөсөн буцаж шалгасан газрууд нь 12954 аж ахуйн нэгжийг шалгаад тийм ээ 10644 аж ахуйн нэгжид зөрчилтэй тоо гаргаад эндээс 260 сая 188 мянган сая төгрөг 260 тэрбум 148 сая төгрөгийн тийм ээ зөвхөн татвар ногдуулалтын зөрчил илрүүлж байна. Энэндээ хүн ногдуулалтаа 107 тэрбум 868 сая төгрөг хүн ногдуулж байна тийм. Инхээр нөгөө аж ахуйн нэгжүүчинд хампуураад байна шүү дээ тий. Тэгэхээр өнгөн талдаа наад нөгөө татварын хуулинд хэрэгцсэн болоод цаана нуун дарагдуулгад араас нь шалгаад байна шүү дээ. Тэгээд жил болгон ер нь торгуулийг ногдуул. Торгуул ногдоол нөгөө байгууллагч дандаа дампуурж байна тий. 4000 жил болгон 4500 аж ахуйн нэгж дампуурж байна. Араасаа жоохон нөхөдж орж ирэл дампуураад байдаг тий. Тэгэхээр энэ бас яг л ялчгүй эдийн засгийн хямралтай үед бас
цагаан олсон, нүдэ олсон шийдвэр мөн үү биш үү гэдэг дээр бас ард ирээд эргэлзэж. Ерөөс энэ хууль бол анханасаа 1900 би бол хатуухан хэлээд 1993 оноос хойш энэ хууль бол өнөөдрийн нөхцөл байдлыг уулаас урьдчилаад гарсан. Алсын хараанд энэ байсан. Монгол улсыг 1993-наас одоо 2016 оны хооронд хөгжүүлэхтэй тийм ээ дээд жунагаал бизнес хөгжүүлэхгүй байх тийм хуулийг боловсруулаад гаргаад уулаасаа хэрэгжүүлээд ирсэн. Тийм ээ. Одоо өнөөдөр тэр нь бодит үр дүнгээ өгч байна. Одоо энэ бол жоохон хиний бодлого байсан мэдэхгүй. Бидний мэдхүүгийн гай байсан юм уу, мэдгийн гай байсан юм уу, тийм хүний үгэнд орж ирсний гай байсан юм уу? Тэрийг би бол хэлж мэдэхгүй. Анх нэмэгдсэн үртийн албан татврын шинжилсэн хуулийг мөрдөгдөж эхлэхэд худалдаачид болохоор нөгөө нэг нүүтийн падаан хэвлдэг тэр хүн машиныг бас худалдаа авахд бас хэсэг хүндрэлтэй байсан. За тэгээд худалдан авагчид болохоор иргэдийн зүгээс нүүтийн тайлан падаан хэвлж байгаа газруудаар үйлчлүүлэхийг зорддог байсан. Дөнгөж хэрэгжиж эхлэхэд тэгэхэд одоо бол яг таны хэлж байгаа шиг тэр 100 төгрөгөөр авах талхаа 110 төгрөгөөр авахыг хүсэхгүй бүгд падаан хэвлэж авахыг хүсэхгүй арай хэм дуртгаар авахыг хүсдэг болсон байна. Энэ яалч үзүү ёсны асуудал тийм ээ. Өнөөдөр бол хүмүүсийн амьдрал ямар байгаа вэ тийм ээ. Уулаас мөнгөний хомсдолд оруулчихсан байж байна. Мөнгө бол ерөөсөө л ингээд эргэлтийг зохицуулж яадаг л урсгалыг зохицуулж яадаг зүйл байна. 5-аас 5-ын хооронд явдаг тэр эргэлтийг л зохицуулж тэнцвүүлж яадаг л хэрэгсэл шүү дээ. Гэтэл өнөөдөр манайхан мөнгийг тэр хэрэгсэл гэдэг утгаар нь мэдгүй энийг хөрөнгө гэдээ ойлгоцсон. Тийм учраас нөгөө нэг арилжааны банкудаа бага хадгаламж нэгээ тэндээ байршуулад хүүгээр намдаад явцсан. Тэгэхээр зэрэг үндсэндээ бол миний санхүүч хүний хувьд бол юу хэлэх гээд байна вэ гэхээр манай ард түмэн бол мөнгө гэдэг юм чинь хөрөнгө биш юм аа. Энэ бол хэрэгсэл юм. Бид нар бол мөнгийг ерөөсөө тэр нөө тариалан ч хүн хүрзийг яаж ашигладаг вэ? Тэр шиг л ашиглаж сурах хэрэгтэй. Тийм ээ? Байнгын эргэлтэнд оруулж ирж, байнгын хөдөлгөөнд оруулж тэр урсгалд нь зөв зохицуул зохион байгуулж ашиглаж сурах хэрэгтэй. Гэтэл одоо бид нар хамаг мөнгөө хадгаламжинд тавьчаад бөө өндөр хүү тавиал те ямар ч эргэлтгүй болгочлаа те. Тэгээд ирэхээр нөгөө бизнес эрхлэгч маань нөгөө эргэлтийн хөрөнгөгүй болчих, мөнгөгүй болцсон. Хөдөлгдөг зүйлгүй болчихсон. Ашиглалтын нөгөө нэг хэрэгслэхгүй болчиход байна шүү дээ те. Тийм учраас өнөөдөр манай эдийн засаг зогсон байдалд орчлоо. Тэгэхээр өөр бас та эдийн засгийн мэдээлэлээр үзэгчтэй нүүтийн тухай бас ямар мэдээллийг энэ хөө мэдээллийнхаа төгсөлд хүргэхийг зорж байна? За өнөөдөр би бол бас энэ дээр хэлэхэд манай аж ахуйн нэгжүүд болоод жижиг дунд аж ахуйн нэгжүүд энэ нөтөөс маш их эрсдэл хүлээлээ. Маш их эрсдэл хүлээж байна. Нилээдгүй албан газрууд одоо хаалгуудаа барьж байгаа компаниуд, бизнес эрхлэгчид маань. Тийм учраас энэ хуулийг нэн даруй тийм өөрчилж, тийм ээ хүчингүй болгож нэг хувьтай худалдааны албан татврын систем рүү оруулах зайлшгүй шаардлагатай. Манай ард түмэн бол энийг ердөөс тэр шаардлагыг л тавих нь чухал байна. Нэг хувьтай худалдааны албан татвар гэдэг тийм татврын систем рүү оруулах хэрэгтэй байна. Яг өнөөдөр эдгээр 3 тэрбум төгрөгийн одоо боловсруулалтын систем оруулж ирсэн одоо энэ уншаад байна шүү дээ тийм толгойн уншаад байна. Тэр бол яг тэр тоног хөрөмж нь байж бид нар бүртгэлийн системийг сайжруулах хэрэгтэй. Харин тэр хэрэгжүүлж байгаа хуулиа нэг хувьтай бүх борлуулалт орлогоос 1% авдаг. Тогтолцоороо шилжүүлээд өгчүүл өнөөдөр бас нэг хэсэгтээ бол бүх хүмүүс санхүүгийн тайлангаа зөв гаргах гэдэг мэрийж эхлэн. Ер нь бол энэ хуулийн бас нэг аймаар том алдаа одоо бодлого нь юу байсан бэ гэхээр бизнес эрхлэгчдийн хамгийн гол нь бизнесийн ашиг орлогыг тоосч явдаг гол хэрэгсэл нь санхүүгийн тайлан байдгийг. Энэ тайланг нь устгуулсан. 2 тайлан болгуулад эхлэнгүүт нөгөө аж ахуйн нэгч нь жинхэнэ тэр тавьцаагаа үз ашигтай байна уу, арталтай байна уу гэдгийг барьж байгаа болсон. Тэгэл өрөөс өрийн хооронд яваал гэдэг тий. Яг эцлээд өгнөд хэлбэд өнөөдөр манай бизнес эрхлэгчдийн дийлэнх нь өөр өвчин ял өвтгөлөг 3-4 дээр л очсон байна шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүс яаж амьдрах вэ? Цаашдаа Монгол улсын бизнес оршин тогтнол байхгүй болчихж байна тийм. Тийм учраас энэ хуулийг бол нэн яралтай одоо тий таслан зогсоож нэг хувьтай татврын системээр шилжүүлэх хэрэгтэй. Энэ хооронд харин бас тодорхой бодлогын системүүд бол боловсруулж гаргаж хэрэгжүүлэх боломжтой. Тийм. За тэгэхээр ялчгүй эдийн засгийн мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан эдийн засаг судлаачдаа баярлалаа. Тэгэхээр үндсэн мэдээллийн хөтөлбөрийн эдийн засгийн мэдээлэл үзэгчтэй үүнээс цаашаа үргэлжлэн бас шин мэдээллийг эдийн засаг судлаач Адягийн цолмон туятайгаа хамтран хөрөх болно. Ингээд мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Дэлхийн техникийн мэдээлэлд анхаарлаа хандуулно. Францад засгийн газрын эсрэг эсэргүүцлийн жагсаал үргэлжилж байна.
Францын засгийн газар хөдөлмөрийн хуульд шинжилэл хийх шийдвэрийг гаргасныг эсэргүүцсэн жагсаал тус улсын Нант, Рен, Марсель, Парис зэрэг хотуудад боллоо. Жагсаалын үеэр Парис хотод эмх замраагүй байдал үүсэж, хотын талбай орчим жагсагчид болон цагдаа нарын хооронд бяцхан мөргөлдөөн болсон байна. Жагсагчдыг тараахын тулд цагдаагийнх нь нулимс асгаруулагч хий болоод бороохоо ашиглажээ. Түүнчлэн хууль сахиулах байгууллагын өөмийн саманд дэгдээсэн 120 гаруй хүнийг баривчилсан байна. Жагсагчид цагдаа нарын хооронд болсон мөргөлдөөний үеэр цагдаагийн 24 ажилтан гэмтэж бэрцсэний 3 хүнд гэмтэл авсан гэж Францын дотоод хэргийн яамны төлөөлөгч мэдээллээ. Ажилгүйдэлтэд тэмцэхийн тулд хөдөлмөрийн хуульд шинжилэл хийх хуулийн төслийг Францын хөдөлмөрийн сайд өнгөрсөн 3 дугаар сард санал болгосон юм а. Хуулийн төсөл 7 хоногийн ажлын цагийг 60 хүртэл нэмэх, илүү цагаар ажиллахад нэмэгдэл олохгүй байх, урамшуулал нэмэгдлийн дүнг багасгах зэрэг заалтууд орсон нь иргэдийн эсэргүүцэлтэд тулгараад байгаа юм а. Францын үйлдвэрчний эвлэлүүд уг хуулийн төслийг баталгааг эсэргүүцсэн 3 дугаар сараас хойш эсэргүүцлийн жагсаал зохион байгуулж байгаа юм. Францын ерөнхий сайд мэдэгдэхдээ засгийн газар шийдвэрээсээ ухарч няцах бодлого байна гэж мэдгдсэн байна. Америк нэгдсэн улс Сирийн 10 мянган дөрвчийг хүлээн авах боломжтой. Энэ оны эцэс хүртэл Америк нэгдсэн улс Сирийн 10 мянган дөрвч хүлээн авах амлалтаа биелүүлэх боломжтой хэмээн тус улсын ерөнхийлөгч Барак Обама мэдээллээ. Дөрвчид нэрийдлэр террористууд орж ирж болцсошгүй гэж дүгшиж байгаагаа Америк нэгдсэн улсын бүгд найрамдах намынх нь илэрхийлж төрийн тэргүүний дээрх шийдвэрийг эсэргүүцэж байгаагаа илэрхийлсээр байна. Харин энэ талаар Барак Обама дөрвчдийг хүлээн авах асуудал захиргааны шатан дээр шийдэгдэж байна. Энэ үйл явцыг хурдцтай болгон энэ жилдээ багтаа 10 мянган дөрвч хүлээн авах боломжтой гэлээ. Гэвч он гарснаас хойш Америк нэгдсэн улс Сирийн ердөө 1285 дөрвчийг хүлээн авсан гэсэн тоо мэдээлэл гарсан юм. 2015 11-р сарын 13-нд Парист гарсан халдлагын дараа Америк нэгдсэн улсын 22 мужийн захирагчид Сирийн дөрвчдийг хүлээн авахаас татгалзаж байгаа мэдэгдсэн. Хамгийн сүүлд гэхэд нэгдсэн үндэсний байгууллагаас гарсан судалгаагаар Сир дэх иргэний дайны улмаас 9 сая хүн орон гэрээ дайжаад байгаа бол тэднээс 4 сая нь эх орноосоо дөрвсөн байна. Внимание уделяется безопасности США. Испанд 4-р зууны үеийн 600 кг хүрэл зоос олджээ. Испани Андалусия өөртөө засах мужийн Томорис хотод 4-р зууны үеийн 600 орчим килограмм хүрэл зоос олдсон тухай мэдээлжээ. Лавгарагт хотын нэгэн цэцэрлэгт хүрээлэнд барилгын ажил хийж байсан экскаваторын жолооч нар зоосоор дүүргэсэн эртний Ромын үеийн 19 ширхэг шавар бар олсон байна. Испани археологчид эдгээрийг хосгүй олдор гэж үнэлжээ. Хүрэл зооснуудын нүүрэн талд Ромын эзэнт гүрний хаад болох Диклотиан, Максиман, 1-р их Константин нарын хөргийг дүрсэлсэн байна. Үүнээс гадна эртний Ромын үеийн шавар баарнуудаас 10 бүрэн бүтэн хадгалагдсан үлдсэн байна. Археологийн хосгүй олдврыг Севилье хотын археологийн музей шилжүүлээ өгсөн байна. Эдгээр зоос нь эзэн ханд түлхөөр цуглуулсан татврын мөнгө байсан гэж таамаглаж байгаамаа. Хүн шиг царайтай ишиг мэдлөө. Малайзад байж боломгүй зүйл гарсан байна. Тентхийн нэгэн фермер ирэнд хүн шиг царайтай ишиг мэдлжээ. Юуны учир ийм сонио үзэгдэл болов гэдгийг фермерээр ойлгохгүй толгойс өсөрч байгаамаа. Басир гэдэг тэр ишиг амьтантай бус харин Ирак хүүхдтэй илүү адилхан байсан гэдгийг өгүүллээ. Хоншоор нь хүнийхтэй тун төстэй байсан гэж ярьж байна. Сандарсан малчин малын эмчнэрийг дуудсан ч цаадуул нь хөдлөөгүй гин шүү. Шинээр төрсэн ишиг хэдхэн минутын дараа амьсгал хураасан байна. Гэхдээ өмнө нь ийм явдал туург усад гарч байсан билээ. Тэгэхэд нэгэн ишиг хийсвэр хагалгааны ачаар хорвоод мэндэлсэн юм. Малын эмч нар хүн шиг царайтай амьтан төрснийг ихийнхэн хэвлээд амин дэмэн дутал үүссэн хэмээн тайлбарлсан юм а. Been handed over to the veterinary service. Үндсэн мэдээллийн хөтөлбөрийг сонгосонд баярлалаа. Маргааш тойм мэдээлэлээр уулзъя. Баяртай.